За гүшүүдийнхээ өглөөний амрыг алдгая. Энэ асуудал, энэ дараагийн асуудал хоёулаа энэ улсын тусгай хамгаалтанд авахтай холбоотой асуудал байна. Нэг асуулт, нэг санал байна. Архангай аймгийн төв Эрдэнэ Булган суманд байдаг л да. Булган уул. Булган уул 1965 онд Ардын хурлын тухайн үеийн Ардын хурлын тэргүүлэгчдийн зорилгоор дархан цаацтай болж исэн. Тэгээ 1996 оны улсын хурлын 95 он билүү? 95 оны 26 дугаар тогтоолоор улсын хурлаас гаргасан тогтоолоор дархан цаацт ангиллыг нь байхгүй болгоцсон ийм юм байна. Тэгэхээр булган уул маань өөрөө бас түүх соёл, шашин соёлын маш тийм ариун баялаг өвтэй. Тэгэд олон зуун жилийн туршид нутаг орны ард иргэдийнхээ бас шүтэн болсон. Одоо цагаан сар, битүү, одоо зулын 25 гэдэг ингээд битүү зул өргөдөг маш тийм байгалийн өвөрмөц тогтцтой маш сайхан үзэсгэлэнтэй юм уул л да. Тэгэд 65 онд тийм ч болохоор бас дархан заацд газрын ангилд орсон гэж үздэг. Тэгэхээр өнгөрсөн 11 сард Цэрэнбат сайдд Архангай аймгаас сонгогдсон 3 гишүүн хүсэл төргүүлсэн. Энэ булган уулын асуудлыг судалж үзээч, байгалийн бас ийм өвөрмөц тогтцтой сайхан шүтэн уулыг дархан цаацд ангиллыг нь сэргээж өгөөч гэдэг ийм хүсэлт төргүүлсэн. Энэ тал дээр бол одоо Цэрэнбат сайд ямархуу байр суурьтай байгаа юм. Бид нар удахгүй хурлын тогтоолын төслийг одоо боловсруулад үзэл баримтлал танилцуулахтай бэлэн болгоод дуусч байна. Тэгэхээр энийг эргэтлээногт бид нар бас Цэрэнбат сайдд бас хөргүүлэхээр ингээд төлөвлөж байгаа. Тэгэхээр энийг дархан цаацд ангилл руу оруулах одоо боломж байна уу гэдэг нэг ийм асуулт байна. Нөгөө талаараа энэ дархан цаацтай улсын тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаагээ байгуулад ингээд тухайн газар нутгийг ингээд битүү хамгаалаад хүн амьтаа оруулахгүй гаргахгүй гэдэг нэг юм болгоо хийчихдэг юм биш үү? Говалтай аймагт явж байгаа тэр дархан цаацтай биш бах. Гэгээ нуур гэх нэг сайхан нуур байгуулсан. Тэрэн дээр тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаагээ байгуулсан юм байна. Тэгээ тэрлүү аял жуулчлал гэдэг ингээд хүмүүс тэр бас нуур цөөрмгүү гов хээрийн бүсийн юм газар нутг руу хүмүүс очиод орё барья гэхээр нөгөө усан цахилгаан станцын хамгаалтын юуг нь бүр гадуур нь ингээд тата хийцсэн. Тэгээ оруулдаггүй. Тэр нуурын дээр очих гэж хүмүүс тэр цахилгаан станц нь ямар хамаа байх вэ? Ингээ эн тэнд очихоор ингээ дархан цаастай газар нутгийн захиргааных ингээд тухайн газар нутгаа аял жуулчлалын чиглэлээр хөгжүүлэх биш бүр хориод тайчдаг нэг юм байгаа дах. Тэгээ үнэхээр хамгаалаад байгаа мó гэхээр хамгаалагдж байгаа юм байхгүй, өвдөгдөө сүйдэгдээ тоногдоод ухагдаад төвх соёлын юмнууд нь баларч илрээд ингээд нэг ийм юм болчдөг. Тэгэхээр наад нэг хамгаалтынхаа нэг арга механизм юм дээр бас нэг уян хатан болгож арай өөр болгохгүй бол дархан цаацтай энэ байгалийн үзэсгэлэнтэй энэ газар нутгаар ч дамжиж төвх соёл аял жуулчлалын салбар ч хөгжих ийм ёстой. Энэ айлч улс оронд дархан цаастай газар чинь ингээд гадна дотныхоо ороход төлбөрөө төлөөд ингээд бас ажлын байр бий болгоод үзэж харахад чөлөөтэй юм байдаг. Манай дээр л ингээд нэг хамгаалж байгаа гэдээ ингээд бүр хумайд хориод тайчдаг нэг ийм. За боловсролч асуулт нэрлэнэ. Баатар Бэлэг сайд тэр Архангай аймгийн булган уул 1965 онд дархан цаастай газар болгосон хожим нь одоо энэ дархан цаастай газрын бас гаргаж чөлөөсөн гэсэн асуул ярьж байна. Энийг тэгээд цаашдаа дархан цаастай юм уу төрийн тусгай хамгаалалттай болох тал дээр одоо байгаль орчны яамнаас хариулж яана л да. Юу сансар уу дарга хариулъя. За усан намтрын оюун эрдэнэ сайд асуулт санаа. Сансар байр. За 81. Ажлын хэсэг 81. Байгаль орчны яам. Тусгай хамгаалалттай нутгийн удирдлагын газрын дарга Сансар байр. За Баатар Бэлэг гишүүний асуултанд хариулъя.
болгоулын дурсал газрыг одоо ангил ахиулахар Арангай аймгийн засаг даргын 2019 оны 8 дугаар сарын 21-ний өдөр бичиг ирсэн байдаг. А ингэхдээ бол тухайн ангил ахиулах тухай бол аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлыг бол хуралдуулаагүй ирүүлээгүй байгаа. А тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хуулиар бол тухайн орон нутгийн болон аймгийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлыг одоо хурд хилцүүлээд одоо ангил ахиулахаар дэмжснээр бол одоо бид нэр төрийн захиргааны төв байгуулалт ирдэг. Энийн үндсэндээр бид нэр ангил ахиулах асуудлыг бол засгийн газарт хөргүүлэх юм аа. За мөн бас хоёр дахь асуулт нь тэр горим дэглэмийн асуудал ярьсан. Энтэй холбоотойгоор тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хуулийн 17 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт заасны дагуу байгалийн зохицуулалт газрын хязгаарлалтын бүсэд уламж дарагаар мал аж ахуй эрхлэхийг зөвшөөрсөн байдаг. Харин тусгай хамгаалалтаа газар нутгийн тухай хуулийн 21-р зүйлийн 1 дахь хэсгийн дагуу байгалийн нөөц газарт хамгаалалтад авсан байгалийн хэв шинж тодорхой баялаг төрхийг баялагийг төрх байдал ургамал амтны аймгийн байршил өсөлт үржилт сөрөг нөлөөгөөр уламжлалт аж ахуйг бол эрхэлж болно гэж заасан байдаг. За баярлалаа. За одоо оюутны сайд асуулт санаа.